Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ.мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Улсын тэргүүний өргөмжлөлт Global Knowledge сургалт боловсролын төв зуны сургалтандаа бага анги, дунд анги, ахлах анги, насанд хүрэгчид гэсэн насны ангиллуудаар элсэлт авч байна. Хаяг Баруун дөрвөн зам Тайм центрийн 6 давхар 602 тоод, утас 88 81 98 51 99 89 16 97. Оросын холбооны улсад зорчихдоо заавал хийлгэх жолоочийн хариуцлагын даатгалыг Улаанбаатар хотод хийх боломжтой боллоо. Ямар нэг нэмэлт өртөггүй, албан ёсны борлуулах зөвшөөрөлтэй бүх мэдээлэл монгол хэл дээр авах боломжтой. Утас 91 тэг 1 93 97 83 тэг 3 55 55 99 10 87 65. Бүх төрлийн газар шорооны ажил хийнэ. Утас 94 90 94 90. Дүүргэлтийн углуургатай полистирол блок, энгийн гоёлын углуургатай хашааны блок, хашааны малгайнууд, евро хашаа, эко хавтан, явган болон авто замын бордюр, явган замын хавтан, төрөл бүрийн ялуунуудыг үйлдвэрээс шууд хүргэж өгнө. Утас 95 86 40 40 86 86 40 40 96 86 40 40. Sonic Education компани дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийнэ. Компьютерийн програм хангамж, системийн суурилалт хийнэ. Техник хангамжийн гэмтэл оношлон засварлана. Оригинал програм хангамж, лицензтэй вирусын програм суулгаж сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 99 3 88 35. Палкар байшин барина. Барилгын бүх төрлийн ажил хийнэ. Үүнд өрлөг шавар, дотор засал, цахилгаан болон сангийн ажлыг чанарын өндөр түвшинд хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Утас 99 57 23 29. Бүгд Найрамдах Солонгос улсаас импорт болсон нүүрс тээвэрлэх тусгай зориулттай цоо шинэ чиргүүлүүд зарна. Утас 99 10 22 37 99 10 51 88. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 м 6 м-ийн банз палк зарна. Утас 88 11 тэг 1 52 99 38 88 89. Улаанбаатар Эрдэм их сургуулийн нягтлан бодох бүртгэлийн Төлөв хаан овогтой А школын дипломын Д 20 16 98 тэг 3 тоот дугаартай дипломыг гээсэн тул олж өгч тусална. Өндөр шагналтай. Утас 99 41 77 99. Төв аймгийн Баянцогт сумын Сангийн аж ахуйн тэжээлийн үйлдвэрт ажиллаж байсан үе үеийн ажилчид Ахмадууд цугларах гэж байгаа тул холбоо барина уу? Утас 91 18 48 31 88 16 48 31 88 72 61 96 99 81 тэг 2 21. Хүүхэд асрагч ажилд авна. Тавигдах шаардлага дээд боловсролтой, цэвэрчнийн ба харилцааны соёлтой, тогтвор суурьтай ажиллах, хүүхдэд хайртай, хоол сайн хийдэг, гэрийн ажил сайн байрлаж ажиллах 18-аас 35 насны эмэгтэйг хүүхэд асрагчаар ажилд шалгаруулж авна. Утас 99 16 тэг 3 43. Дотоод аудит ажилд шалгаруулж авна. Тавигдах шаардлага 30-аас дээш насны мэргэжлээрээ ажиллаж байсан туршлагатай хүнийг дотоод аудитаар ажилд авна. Утас 70 11 тэг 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 8 70 11 тэг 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 9. Архивын ажилтан нягтлан богдогч, лавлах утасны оператор, зар шүүгч ажилд шалгаруулж авна. Утас 70 11 тэг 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 8 70 11 тэг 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 9. Хүнсний дэлгүүрт худалдагч ажилд авна. Ачаал даах чадвартай, ажлын туршлагатай 21-ээс 25 насны гэр ойр хариуцлагатай цаг барьдаг хүнийг ажилд авна. Утас 80 10 11 тэг тэг. Бүрэн дунд ба түүнээс дээш боловсролтой, ВЦ ангилалтай, 3-аас дээш жил жолоо барьсан туршлагатай, жолоодлогын ур чадвар сайтай, хариуцлагатай, хянамгай, сонор сэрэмжтэй, бүрэн дунд ба түүнээс дээш боловсролтой, ВЦ ангилалтай, 3-аас дээш жил жолоо барьсан туршлагатай, жолоодлагын ур чадвар сайтай, хариуцлагатай, хянамгай, сонор сэрэмжтэй, түргэн шаламгай тээврийн хэрэгслийн анхан шатны эвдрэл гэмтлийг оношлох, засварлах чадвартай, Улаанбаатар хотын авто замыг сайн мэддэг, 22-оос 30 хүртэлх насны борлуулалтын жолооч ажилд авна. Утас 95 76 76 76. Бариста болон нарийн боовчин сургаж ажилд авна. Утас 99 26 тэг 4 23. Даргоны ард 23-ын Б байрны 1 давхарт өргөтгөл хийсэн 3 өрөө байрыг торт нарийн боов аптек хүнсний 8 нэрийн дэлгүүрээр түрээслүүлнэ. Жиж 380 вольтод холбогдсон агаар шүүгчтэй бүрэн засвар хийсэн. Утас 99 30 75 75 88 28 75 75. Цайз захын баруун талд Асаад худалдааны төвийн чанх урд төв зам дагуу байрлалтай. Өмчлөлийн 700 м квадрат газартай төвийн цэвэр бохирд холбогдсон 380 220 шугамтай 2015 онд ашиглалтанд орсон 23 өрөө бүхий 3 давхар нийтийн байраар ажиллаж байгаа объектыг 8 машины гаражийн хамт зарна. Утас 99 тэг 8 52 88. Долоон буудлаас шингэлтээ өгсөөд 3 буудалд байршил сайтай 8 нэрийн дэлгүүр түрээслэх буюу зарна. 2007 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа.. Утас 99 18 40 тэг 1. Амгалан төв зам дагуу худалдаа үйлчилгээний зориулттай гэрчилгээтэй 220 м квадрат газар зарна. Машин оролцуулж болно. Авто угаалга, засвар хийхэд тохиромжтой бартерлах зүйлс, хашаа байшин машин оролцуулж болно. Утас 96 60 96 10 99 89 86 36. Орон сууц болон автомашин барьцаалсан бага хүүтэй зээл байнга олгоно. Land Cruiser, Lexus болон Prius 20, 30, 41 автомашинуудыг унаж явах, дулаан гараж тавих нөхцлөөр барьцаалсан сарын 4% хүүтэй зээл олгоно. Утас 94 тэг тэг 44 48 99 10 44 76. Тайж Инвест компани автомашин барьцаалан шуурхай зээл олгоно. Хаяг Чингэлтэй дүүрэг, Баруун сэлбийн гудамж, Гандарис цогцолбор 1401 тоо. Утас 80 тэг 7 тэг 8 тэг 8. Гүүд автоломбард автомашин барьцаалан зээлийг 20 минутанд олгоно. Хүү 7%. Утас 99 тэг 9 88 81 80 80 44 44. Цоцгор автоломбард автомашин барьцаал зээл олгоно. Мөн 99 11 дугаар барьцаалан зээл олгоно. Утас 99 45 70 24 88 46 70 24. Тайхар ундраг компани автомашин барьцаалан зээлийн үйлчилгээ олгоно. Утас 99 10 72 58. Их санж компани шуурхай зээл олгоно. Автомашин барьцаалан зээлийг унаж явах болон гаражид хадгалах нөхцлөөр зээлийг олгоно. Утас 99 59 80 60 86 55 46 41. Cash and Money компани та машинаа унаж яваад болон найдвартай битүү гаражид хадгалуулаад зээлээ авна уу? Бид түргэн шуурхай зээл олгоно. Утас 70 тэг тэг 76 тэг тэг 98 80 97 тэг тэг. Дэлгэр сүлд компани автомашин барьцаалж бүх төрлийн зээлийг 20 минутанд шуурхай олгоно. Үнэлгээ өндөр. Утас 88 75 33 37 70 тэг тэг 43 44. Баянтэгш хайрхан компани 99 11 дугаар болон автомашин барьцаалсан зээл олгоно. Үнэлгээ өндөр, хурдан шуурхай. Утас 96 60 47 56 96 63 63 41. Үсэх арваа банк бус санхүүгийн байгууллага шуурхай зээл олгоно. Орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээлийг өдөртөн шийдвэрлэнэ. Утас 76 11 77 99 89 22 53 85. Сайн чөлөө тулга компани автомашин барьцаалж 3-5% хүүтэй хурдан шуурхай найдвартай зээл олгоно. Утас 77 тэг 7 87 57 91 91 87 57 99 тэг тэг 32 43. Модны хоёр төвийн хойд талд White House шид буудлын замын эсрэг тохилого 3 өрөө байр зарна. Утас 88 11 48 75 99 тэг 6 43 60. Зайсанд жигүүр грандын Зайсан Village хотхонд зөв зохион байгуулалттай орчин сайтай эрүүл агаарт 86 м квадрат 3 өрөө байрыг 1 м квадратыг 2.5 сая төгрөгөөр зарна. Нийт 86 м квадрат. Утас 88 11 30 86 88 11 96 72. Зайсангийн оргил худалдааны төвийн өөдөөс харсан байрлалтай Оргил Стар хотхонд 3 өрөө 103.7 м квадрат байр хямд зарна. Утас 99 11 12 88. Шинэ Өргөө хотхонд 37.9 м квадрат талбайтай нэг өрөө байрыг 60 саяас яриад зарна. Утас 88 11 30 86 88 11 96 72. Баянзүрх дүүргийн 4-р хороо 34-р байранд 2 өрөө байр яаралтай зарна. Байрлал Жөкө худалдааны төвийн зүүн талд Парк хотелийн чанхаар. Утас 96 71 55 88 90 71 55 88. Инхчин хотхонд 8 сард ашиглалтанд орох 52 м квадрат 2 өрөө байрыг 1 м квадратын үнийг 2 саяас яриад зарна. Утас 88 11 30 86 88 11 96 72. Дэнжийн мянгад тохилог хашаа байшин зарна яаралтай. Утас 99 83 тэг 3 27 89 23 99 77. Шинэ Гэмтлийн эмнэлгийн ард Баянгол дүүргийн 21 дугаар хорооны ойр Худаг буудал хороо өрхийн эмнэлэгтэйгээ ойр 400 м квадрат хашаатай 110 м квадрат цахилгаан нам даралт хосолсон халаалт бүхий вакуум цонх паркетын шалтай угаалгын өрөөтэй тохилог шинэвтэр хашаа байшин зарна. Утас 99 тэг 7 29 64 98 99 29 64 96 тэг 5 29 64. Чингэлтэй дүүрэг 7 дугаар хороо Баян хошууны колонкийн буудал Худаг буудал дэлгүүртэй ойрхон газар төлөвлөлтөнд орсон бичиг баримт бүрэн хоёр давхар байшин хоёр машины гаражтай хашаа байшин яралтай хямд зарна. Үнэ 19 саяас сайн ярина. Утас 96 96 53 тэг 1 91 91 50 22. Баянзүрх дүүрэг шар хадны эцэст байрлал сайтай бүх үйлчилгээндээ ойрхон хашаа байшин яралтай хямд зарна. Жиж дахин төлөвлөлтөнд орж байгаа. Утас 90 71 55 88 99 65 20 81. Өөрөөсөө ухамл сэлбэртэй, сэлбэртэй модон тавилгатай их 6 хантай гэр зарна. Утас 89 14 45 тэг 5.